Монгол улсад гинт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна. Сэргийлэгч зорилтод нэвтрүүлэг. Инхийн цагт аж төрж байгаа Монгол улсын иргэд бид дайны байдалтай байгаа улс орнуудаас дутгааргүй тооны олон хүмүүсээ цаг бус харалтсаар байгаа. Үүний тод жишээ бол ердөө ганцхан жилийн дотор зөвхөн зам тээврийн ослын улмаас 400-аас 500 хүн амьнасаа алдаж байгаа явдал юм а. Гэхдээ энэ бол зөвхөн амьнасаа алдсан хүний тоо. Үүний цаана зам тээврийн ослын улмаас эрүүл мэндэрээ хохирж бэртэж гэмтсэн хүний тоог тооцвол хэдэн мянгаараа тологдоно. Өнгөрсөн 2020 онд гэхэд зөвхөн зам тээврийн ослын улмаас 430 хүн амьнасаа алджээ. Хамгийн ханамсалтай нь эдгээр амьнасаа алдсан 430 хүний 64 нь бага насны хүүхэд байжээ. 430 нь зам тээврийн ослоос амиа алдсан гэдэг юм. 111 буюу одоо 23.3% нь болохоор нийслэл хотод. За өвлцөө хувь нь болохоор орон нутгад үлдсэн. Орон нутгийн замд 319 хүн амьнасаа алдсан. Тэдгээрийн шалтгааны хүчлэр авч үзэх юм бол 81 буюу 25.4% явган зорчих хэлбэрээр. За мөн 111 буюу 34.8% зорчих хэлбэрээр. За харин 124 буюу 38.9% нь болохоор жолооч хэлбэрээр замын хөдөлгөөнд оролцоод амьнасаа ирсэн байдаг. Эдгээрийн нэрсөө 50 орчим дандаа онхолтох хэлбэрээр үлдгэсэн. Онхолтох шалтгаан нөхцөл нь ерөөсө хурд хэтрүүлж байгаа. За 2020 онд нийт одоо зам тээврийн ослын улмаас 64 хүүхдийн амьнас ирсэн. Харамсалтай том мэдээ. Энэ нь 2019 онтой харьцуулах юм бол 5.1 буюу 7.8% өссөн үзүүлэлттэй. Энэ яагаад вэ гэвэл мэдээж одоо сургууль цэцэрлэг ерөнхий боловсролсаа сургуулийн өмнөх боловсролын байгууллагын үйл ажиллагаа төр хуцаа зогссон. Үүнтэй холбоотойгоор эцэг их хараа хяналт баг. Нийт одоо 64 хүүхдийн мэн ерөөсө 24 буюу одоо 30 орчим хувь нь болохоор дандаа өөрийн хашаан дотор хайртай аав ээж эсвэл эмээ өвөөг тэвэр хэвслийн хөдөлгөөнийг эхлэх үедээ одоо хүүхдийг дайрших хэлбэрээр амнаас ирсүүл харамсалтай тоо мэдээ байдаг. За мөн үлдсэн одоо 30 орчим хүүхэд маань мэдээж тэвэр хэвсэл явж байгаад автомашин дотор зорчиг чиглэлээр явж байгаа замын хөдөлгөөнд орж амнаас ирсэн байдаг. Энэ юутай бол мэдээж эцэг ярьцлах. Замын хөдөлгөөний дүрмд 10 хүртэлх насны хүүхдийг өөрийнх нь биеийн өсөлтөнд таарсан хамгаалтын суудалд эсвэл бүсогцогчийг заавал хэрэглэнэ гэж заасан байдаг. Гэтэл орон нутгийн замд бид бүхэн одоо зорчих үедээ одоо хүүхдээ болохоор өвөр дээр авчдаг, эсвэл хүүхдээ тоглуулаад авчдаг. Гэтэл хурд хэтрүүлдэг, эсвэл урдаас согтуугаар тэврэглэж жолоодсон жолооч ирдэг, эсвэл тэврэглэсний техник бүрэн бүтэн байдал алдагдсанаас тухайн машин үйл хөдлөх зүйл мөргөх, эсвэл автомашиндаа мөргөлдөх, онголдох зэрэг зөрчлүүд гараад идэг. Энэ ослын улмаас нөгөө хамгаалтгүй байгаа, өөртөө хамгаалтын бүсээ зүүцсэн боловч хүүхд нь хамгаалтын бүсгүй учраас шидэгддэг, эсвэл одоо хин нэгэнд дарагддаг гэдэг байдлаар эрсдэлт ороод идэг. Үүн дээр эцэгчүүд мань анхаарад замын хөдөлгөөний дүрмээрээ яг хүүхдийг зориултын суудлын дээр, тэрс барын суудлын дээр тэмвлээд хөдөлгөөнд оролцох юм бол хүүхдийг одоо зам тээврийн осол өртсөд амнасаа эрүүл мэндээр охирхоос 70-75% хамгаалт гэсэн статистик судалгаа байдаг. Үүнийг л хэрэгжүүлж чадах юм бол бид хүн бага насны хүүхдийг одоо зам тээвэр ослын хэрэгээс урьдчилан сэргийлж чадах юм байна гэдэг юм хэлж байгаа. Улсын хэмжээнд гарч байгаа зам тээврийн ослын шалтгаан нөхцөлд тээврийн цагдаа алтмаас судалгаа хийсэн байдаг. Хэдийгээр судалгаагаар олон нөхцөл шалтгаан тогтоогдсож, нийт зам тээврийн ослыг гарах болсон нийтлэг хэдхэн шалтгаан байгааг тогтоосон байна. Үүнд хурд хэтрүүлэх, тээврийн хэвслийн бүрэн бүтэн байдлыг хангаагүй болоод, согтуугаар тээврийн хэвсэл жолоодсон гих шалтгаанууд. Гэхдээ энэ бүх шалтгаан бол зөвхөн насан турш хүмүүстэй холбоотой, өөр хэдбүүл тэдний буруутай үйлдэлээс болсон. Гэтэл энэ бүх амнаас эрүүл мэндээр хохирсон осод гэмтлүүдэд бяцхан хүүхдүүд өртөж ажилдээ 60 гаруугаар амнаас алдна гэдэг дэндүү харамсалтай. Ерөнхийд нь мэддэг боловч наривчл тэр үл ойшоод гүвтэд тэр замын хөдөлгөөнд оролцох соёлын хэмжээнд нь ухамсарлаж хүлээж авдаггүй. Олон сурчлага мэдээлэл таниулах нэвтрүүлэг байлаа ч гэсэн тэрийг хүлээж авахгүй байна гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бид нар өнөөдөр зам тээврийн ослт дээр том хүний буруутай үйл ажиллагаанаас болж өнөөдөр хүүхдүүд амнасаа алдж байна, эндэгдэж байна. Энэ бол тэр хүүхдүүдийн амьд явах эрхэд нас бийнт хүрсэн бидний буруу хэвшээгүй үйл ажиллагаанаас болж амьд сэтгэх явахгүй юм л да.
Тэгэхээр ерөөсө бүгдөө энэ замын хөдөлгөөнд соёлтой оролцох, зөв боловсон оролцох, биенээ хүндэтгэх, хүлээцтэй байх. Хамгийн гол нь жолоо барьж байгаа таны ард, таны ард сууж байгаа, таны амьдрал байгаа, таны ар гэр байгаа, таны амар тайван амьдрал чинь атгаад явж байгаа гэдгээ л хүн жолооч ухамсарлах хэрэгтэй. 2019 оны 2020 онтой харьцуулсан байдлаар үзэхэд за нийслэлийн хэмжээнд буурсан боловч орон нутгийн зам дээр осол гэмтлээд өссөн байна. За ялангуяа даа ялангуяа хүүхдтэй холбоотой орон нутгийн зам дээр одоо 2019 онд 165 байсан бол 2020 онд 221 хүүхэд гэмтсэн байна. Нэг ёсондоо 33.9% өссөн байна гэсэн орон нутгийн зам дээр. Гэмтсэн. Харин насварлалтын хувьд хүүхэд насварсан тохиолдол 2019 онд орон нутгийн зам дээр 47 байгаа бол 2020 онд 57 буюу 10-аар нэмэгдсэн. Энэ 21.3% өссөн мэдээлэл. Тэгэхээр орон нутгийн зам дээр оролцож байгаа жолооч маань хүүхдүүдийнхээ эрүүл аюулгүй зорчих тэр одоо аюулгүй байдлыг хангаагүй хөдөлгөөнд оролцсны улмаас энэ асуудлууд үүсэж байна гэж ойлгож байна. Цэг ихийн зүгээс гаргаж байгаа үйлдэл бол машин дотор хүүхэд удаан цагаар явхад хүүхэд биеийн чилх үүднээс хүүхэд арай чөлөөтэй болдог, бүсийн тайлдаг тийм. Энэ үйл байж болохгүй асуудал л та. Хүүхэд яг чилж байгаа бол тэр тухайн үед амраад хүүхдийнхээ чилийг гаргаад иргэд хөдөлгөөндө оролцох хэрэгтэй гэж байна. Нөгөө төгөр хүүхдүүдийг замын хөдөлгөөнд оролцуулахдаа нөгөө аюулгүй суудл байгаа. 10 хүртэлх насны хүүхдийг аюулгүй суудлууд дээр явуулахыг мэддэг боловч хүүхдүүд суулгадаг. Суулгасан хэдий ч тэр суудлууд дээр суусан мөртлөө амь насны эндэгдэж байгаа гэдэг тоон үзүүлэлтүүд өндөр байгаа. За энэ юутай холбоотой вэ гэхээр тэр аюулгүй суудлыг зөв хэрэглэх юм бол мас гэсэн үг. За нэг ёсондоо хүүхдийг суулгаад ингээ бүхлээр хайж гэдэг дүр үзүүлж гинэ л гэсэн үг. Ялгаагүй бүсгүйгээр орхиж гинэ гэсэн үг. А тэр суудлыг бол зөв хэрэглэх хэрэгтэй зааврынхан дагуу. За тэр хүүхдийн орон зай яг мөрийг чагтлаад энэ дээр нөх хүүхдтэйгээ чангалж байгаа гэж мөрн бүрэн гүйтэд суусан хийхгүй. Яг нэг ёсондоо мөрн сул байлаа гэхэд тэр хүүхэд аваар усалд орлоо гэхэд тэр инерцээр мөргөд урагшаага сонхоо мөргөх дээшээгээ явах ийм эрсдлүүд байгаа. Тэгэхээр одоо бид нэр суудлын хэрэгжилж зөвшөөрж байгаа ч гэсэн тэрийг зөв хэрэглэх нь бас туйлын чухал байна. Замын хөдөлгөөний дүрм гэж би. Үүнийг зарим мэрэгжилтнүүд хүний цусаар бичигдсэн дүрмж гэдгээр. Хэрвээ замын хөдөлгөөнд оролцож байгаа талууд энэ дүрмээр баримтласан бол энэ олон зуун хүн, энэ олон арын хүүхэд амь насаа алдахгүй байлаа. Монгол Улсын замын хөдөлгөөний дүрмт хүүхдийг тээвэрлэхдээ хэрхэн яаж тээвэрлэх ёстойг хүртэл заасан байдаг. Ханамсалтай нэхэн хэцүү эхчүүд энэ дүрмийг хэрэгжүүлдэггүй. Тэгсэн мөртлөө 2-3 сая үнэтэй гар утасны шин загварыг хорог тоолон хүлээн худалдан авдаг хэрнээ 200-300 мянган төгрөний үнэтэй автомашины хүүхдийн суудлыг хүүхдэд авч өгдөггүй нь хачирхалтай. Сая энэ 2020 онд зам төвөр осол хэрэг улмаас 64 хүүхдэд амьс хогсноос за 31 хүүхдэд тээврийн хэрэгслэр зорчиж хэлбэрээр тухайн тээврийг зорчиж яваад за тухайн тээврийн хэсэл маань орон нутгийн замд хонхолтох за автомашинтай мөргөлдөх тохиолдолд зориултын Монгол Улсын стандарт нийцсэн суудлыг тээвэрлэх улмаас тухайн хүүхдүүд маань автомашины цонхоор шидэгдэх, автомашины бусад эд ангийг мөргөж толгоонд гэмтэл авч насрах ийм тохиолдлууд бүртгдсэн байгаа. За Монгол Улсын замын хөдөлгөөний дүрмийн 23-8-д бол одоо суудлын автомашин болон ачааны автомашины бүхэгт за 10 хүртэлх насны хүүхдийг бол зориултын суудлыг суулгаж тээвэрлэх ёстой. За суурингийн дотор бол одоо такси үйлчилгээ, такси автомашинд одоо бага насны хүүхдийг одоо зориултын суудлыг суулгах боломжгүй бол одоо эцэг асран хамгаалагч нь зөвхөн хойдлын сандал дээр суулгаж тээвэрлэж явах ёстой. Зөвхөн одоо суурингийн хот дотор. За ингээг улмаас одоо энэ оны 20 он төрөн биелсэн 31 хүүхдийн амнаас зөвхөн орон нутгийн замд тээвэрлсэн байгаа. За магадгүй энэ 31 хүүхд маань зориултын сандал суулгаж тээвэрлэж явсан бол одоо амь насны эрсдгээс одоо осол төртгөө одоо бэртэл маань 70% буурах ийм статистик байгаа. За дээрэс нь бага насны хүүхдийг нь Монгол Улсын замын хөдөлгөөний дүрмийн 23-8 зориултын суудлыг тээвэрлэх тохиолдолд за тухайн тээврийн хэсгийн жолоочийг бол зөвшөөрлийн тухай хуулийн 14-7-гийн 20 заасны дагуу за 21-жээр торох ийм хуулийн залттай байгаа л да. За нийслэл дотор бол яг хяналт шалгалтаар бол одоо 10 машин зогсоохт бол 3-4 машин нь бол жолооч бол тухайн хүүхдээ бол зориултын суудлыг тээвэрлсэн байдаг. За гэхдээ тээвэрлэхдээ тухайн суудлыг яг бүрэн гүйцэд стандарт дүрмийнхэн дагуу суулгаагүй байдаг. Өөрөөр хэлэх юм бол зөвхөн бага насны хүүхдэд зориултын суудлыг тэрэл суулгацсан байгаа боловч за давхар тухайн хүүхдийн одоо яг зориултын хамгаалтынх нь
бүсийн бүслээгүй байх жишээтэй байдаг. Өөрөөр хэлбэл энэ нь маань эргээд одоо осол гарах үед хүүхэд маань зориултын суудлын дээр одоо стандартын дагуу дэхлэгээ за үйлдвэрээс тавьсан тоноглолын дагуу хэрэглээгүй улмаас осол төртөж амьнаас өгөх эрүүл мэндийн өгөх ийм эрсдэлтэй байдаг. Иймд бол одоо иргэд маань зориултын суудалд хүүхдэд тэмүүлэх хэвээр за мөн дээрээс нь зориултын суудлыг яг одоо үйлдвэрээс тавьсан стандарт дүрм журмынхан дагуу хэрэглэх нь бол мэдээж бол хүүхдүүдийн маань осол одоо өртгөд бол одоо учрах гэмтэл бол 70 орчим хувир буурах ийм үзүүлэлттэй байгаа. Сөрлөх заавар тгээс 13 кг 0-оос 1 нас. Суудлын өнцгийг тохируулах. Нэрэ болон баг насны хүүхэд 45 градус. Дунд болон хүзүү толгоёо бүрэн даасан хүүхэд 30 градус. Бага насны хүүхдийн суудлыг хойш харуулан байрлуулж бүсийг бүрэн чангалах. Суудлын доод хэсэгт байрлах уяаг татаж, мөрний бүсийг бүрэн гүцэд чангалах. Сөрлөх заавар хэсэс 18 кг 1-с 4 нас. Дунд болон хүзүү толгоёо даах чадвартай хүүхдийн суудлыг урагш харуулан байрлуулж бүсийг бүрэн чангалах. Цар тахлын үед авч хэрэгжүүлж байгаа бэлэн байдлын зэргийг нэг шат бууруулж, иргэд харьцангуй чөлөөтэй зорч боломжтой болсонтой холбоотойгоор сүүлийн өдрүүдэд гарах болсон нэг үзэгдэл нь эцэг эхчүүдийн зүгээс хүүхдэд салхилуулж байгаа нь нэгэд эрсдэлд орж байгаа явдал юм аа. Харин ингэж салхилуулахдаа хүүхдэд чарган дээр суулгах машины хараас чирж тоглуулж байгаа тохиолдол хэд хэд удаа гарчээ. Өнгөрөх амралтын өдрүүдэд одоо өрн харьцангуй дулааны одоо дулааны хим харьцангуй буурлаа, хүүхдний ирч харьцангуй сулрлаа. За үүнтэй холбоотойгоор эцэгчүүд мань яг бага насны хүүхдүүдийг агаарлуулах, за тоглож наадуулах зэрэглэлгээр зэргээр одоо яг зориултын биш, одоо нөгөө цаны баад биш, зур уулан дээр аваачих байдлаар одоо гулгуулж тоглоос. Гэтэл энэ дээр яг тухайн одоо яг зориултын яг талбай биш. Тэн дээр тэгэд нөгөө иргэд нөгөө иргэдийн нэвтрэл ихсэж байгаа. За үүнтэй холбоотойгоор автомашины яг зориултын цогсоол авахгүй учраас машин энэ тийм таасайгүй явж байна. За мөн эцэг эхчүүд маань юун дээр анхаарах вэ? Бага насны хүүхдийг чаран дээр суулгаад доошоо уулын уруу хурдтай уруудуулдаг. Гэтэл яг доор нь тэр машин зогсож байдаг, эсвэл машин явж байдаг. Тухайн хүүхэд одоо чиглэлийг өөрчлөх зогсоох харамж авч чадахгүй. Эцэг их нь байсан бол хамт ингээд гулгсан бол яаж ч насан турш нь зогсоож болно, эсвэл чиглэлийг өөрчлөж болно. Гэтэл бага насны хүүхд мань өөрөө яг чиглэлийг өөрчлөхгүй байсараад эсвэл зогсож исэн машин, эсвэл явж исэн машин мөргөж ашиг гэмтээд байгаа. Сая өнгөрсөн 7 хоног буюу 2021 оны 1 сарын 16-17-ны өдрүүдэд нийт хүүхд төрсэн 3 ослыг хэрэг бүртгэлээ. За нэг нь болохоор Мориньгийн зам, Мориньгийн даван дээр, за хоёр нь болохоор Улиастан чиглэлд. За эдгээр мань гуруулаа ерөөсө харгалц хөнгөөр хүүхдүүд байна. Өөрсдөө чаргатаа доошо гулгаж хагаад зогсож байгаа автомашины мөргөж гимцсэн. Одоогоор гимтлийн зэрэг нь одоо
хөнгөн иргэдэд шалгагдаж байна. За замын өглөөнд бага насны хүүхдийг тэрсма хүүхдийг одоо эрсдэлд оруулах чиглэлээр одоо тэмвэрлэл араас чирхийг хоригддаг дүрмээрээ. Гэтэл одоо эцэг эхчүүд мэн одоо хүүхдэд илүү одоо нэг аз жаргалтай баяр хөөр өгөх зорилгоор зарим нэг ишлийг үлд тоосон байдлаар тэрсма одоо нөгөө яг хүлдсэн гол мөсөн дээр болохоор хүүхдийг одоо автомашины хойно чарган дээр суулгаж чаргаараа чирэх зэрэг ишлүүд ороод идэг. Энэ цаашлаад ямар нэгэн байдлаар хүүхэд одоо гимтэх, бэртэх, амнаас ирсэн тохиолдолд эцэг эх минь 100 хариуцлага хүлээнэ. Үүнхээр өөрөө та тий хүүхдээ үүнхээр одоо аюулгүй байдлыг хангах гэж байгаа бол энэ эрсдлийг аль болох хийхгүйгээр хүүхдийг арай өөр байдлаар заавал автомашин гэдэг хэрэггүй та өөрөө залхуурахгүйгээр өөрөө буугаад хүүхдээ чаргаараа чирээд түрээд явсан тохиолдолд энэ минь харьцангуй хүүхдийг одоо эрсдэлд орохоос одоо сэргийлэх нэг арга юм аа. Тийм учраас эцэг эхчүүд үүн дээр анхаараарай. Заавал машинаар хийх ямар ч шаардлагагүй. Энэ мэдчлэлийн зам тээврийн ослттой холбоотойгоор хүүхдүүд эрсдэлд орсоор байтал томчууд бид эрсдэлтээр эрсдэл нэмж согтууруулгандаа хэрэгсэн үед тээврийн эсэл жолоодох байдал сүүлийн үед ирсэн нэмэгдэжээ. Тээврийн цагдаа галтнаас өгч байгаа мэдээллээр жилдээ дунджаар 25,000 согтуу жолоочийг илрүүлж учирч болох эрсдлээс урьдчилан сэргийлдэг байна. Хэрэг тэдгээр согтуу жолоочдыг илрүүлж тасан сэргийлээгүй байсан бол юу болох байсан бол? За 2020 онд согтууруулгын данзуул хэрэгслээд тээврийнхээ жолоочсон 25,000 орчим жолоочийг за цагдаагийн байгууллагаас илрүүлж очиж болох байсан сэргээс өрсөн сэргээж ажилласан. За үүнээс гадна согтууруулгын данзуул хэрэгсэн үедээ тээврийнхээ жолоочсон зөрчил 1,103 зөрчил одоо бусад эд материалын хохирол хүний амнаас учруулсан ийм тохиолдол бүртгэгдсэн байгаа. За 2021 оны 1 сарын 18-ны өдрийн байдлаар бол нийт за мөн одоо согтууруулгын зүйл хэрэгсэн үедээ тээврийнхээ жолоочсон 650 орчим зөрчлийг илрүүлж ажилласан байна. Өөрөөр хэлэх юм бол өдөрт бол 35-аас 50 зөрчлийг илрүүлж ажиллаж байна. За энэ зөвшлөөс гадна за согтуугаар тээврэгс жолоодсон үедээ одоо харих ус үедээ тээврэгс жолоодож зам үйлдвэрлэлд орсож байгаа нэг хүний амнаас хохироосон зөвшөлт бүртгэгдсэн хэрэг бүртгэгдсэн байна. За мөн дээрэс нь согтуугаар тээврэгс бол автомашинтаа мөргөлдөж нэг хүний амнаас хохирсон. Өөрөөр хэлэх юм бол 2021 оны одоо 1 сарын байдлаар согтуугаар тээврэгс жолоодож хүний амнаас хохирсон хоёр тохиолдол бүртгэгдсэн байна. За үүнээс цагдаагийн байгууллага өрсөн сэргийлэл чиглэлээр мэдээж гудам замд хян шалгалтыг 24 цагаар үүр гүйцэтгэж ажиллаж байгаа. За цагдаагийн байгууллагын албан багш нар согтууруулах ундааны зүйл хэрэгсэн үед тээврэгсэн жолоочийг илрүүлж за Монгол улс одоо стандарт хэмжээгээр баталгаажуулсан за дараагаар багчаар за нэг удаа хэрэглээд одоо хаях ашиглах ийм тусгай халдвар гүйж ариутгал хийсэн ийм тандаг дараагаар багчаар хошуу ашиглан хүлээж шалгаж байгаа. За сая энэ бүх нийтийн өндөржүүлсэн одоо бүх нийтийн бэлэн байдлын зэрэгэлт бол за улс орнхоо коммерс за нийслэлийн засаг даргын захамжаа согтууруулгын данзууд хэрхэн хоригдсан байсан. За эдгээр өдрүүд бол гудам замд халан багш бол өдөртөө 3-10 хооронд одоо согтуугаар тэрэгч болоод зөвшөөрөл илрүүлж исэн болов. За эргээд одоо бүх нийтийн бэлэн байдал одоо нэг зэрэг шатал буураад за согтууруулах ундааны зүйл хэрэгсэн үед одоо өдөрт 35-аас 50 тохиолдол илрүүлж буурахгүй. Иймд одоо энэ нийт жолооч нартаа согтууруулах ундааны зүйл хэрэгсэн үед тэрэгс битгий жолооч ээ, жолоодооч ээ, замун хажууд нэв найз нөхөд ахトゥ за хань ижил нь битээ согтуугаар тэрэгс жолоодуулж хөдөлгөөн оролцуулахад нь 20-50 ч гэж л цагдаагийн байгууллагаас анхааруулж байна. За согтуугаар тэрэгс жолоодсон тохиолдол бол зөвшөллийн тухай хуулийн 14.7.3-1-р за 401-жээр торгож 1 жил ирэх хасж байгаа. За ирэхгүй буюу давтан согтуугаар тэрэгс жолоодсон бол 7-оос 30 хоног сүүхээр баримтлуулж ийм байгаа. За энийг үл иргэд байна. Тэгээ мэдсээр байж ш одоо согтуугаар тэрэгс жолоодож өөрсдийн болон бусдын амнаас эд хөрөнгө эрүүл мэндэд тохирол учруулсаар байна. Гэтэл өнөөдөр автосамын нөхцөл байдал ямар байгаа билээ? Согтуу битий хэл эрүүл жолоочч нийслэлд замын хөдөлгөөнд оролцоход хүндрэлтэй байгаа. Зөвхөн онгарсаар нийслэлийн хэмжээнд халтрага уулгаатай үед тэврийн хэслийн хурдыг тохируулж замын хөдөлгөөнд оролцоогүйгээс хэд хэдэн осол гарч иргэд эрүүл мэндийн төрөнгөөрөө хохирсоор байна. За яг өнөөдрийн байдлын хөл замын хөдөлгөөний нийлдэгс хөдөлгөөний ачаал хэсч юм ихссэн байна. За үн толгойд одоо хэд хоног өмнө одоо хот тунц одоо цас ихээр оснос болж одоо зам бол нэлийн голгаатай болсон мөссөн. А энэ дээр мэдээж нийслэлийн засаглан тань газар болон одоо хотогчлолтой хамтарч одоо давс бүд засаж байгаа хэдий ч гэсэн энэ маань өөрөө үүдийн нөхцөлт бас хайлахгүй хайсныгаа шүн одоо үүрээс ч юм одоо хүтэх үйд нь буцаад хөлдөг. А энэ дээр жолооч маань мэдээж хот тахиулж явах хэвээр. Яг голгаагүй зам дээр явж байгаа юм шиг одоо 60 км/цагийн хурдтай гэж байж явах юм бол энэ маань өөрөө гулгаад тухайн тэрэмс зогсохгүй
замтыд бас гарах нөхцөл бүрдээд байгаа. А нөгөө төгөл одоо бас өвлийн дугуй хэрэглэх гэж байгаа тийм. Мөн өвлийн дугуйда одоо би жишээлбэл одоо би нодин өмнөх жил одоо хэрэглэж ирсэн дугуй маань энэ жил гайгүй явна гэдэгт гэтэл нөгөө дугуй маань өөрө өлегдөл тогтсон стандартын шаардлага хангадаг ч юм уу тийм. Яг тоомслоод одоо замтаа байцалтах энэ чадвар нь муу гэдгээс болж одоо замтыд бас гарах тийм ийм нөхцөл бүрдээд байгаа. Энийг одоо игэж жолооч манаас анхаарч тэг өөрсдийнхөө техникийн бүрэн бүтэн байдаг хангах хөдөлгөөнд зогсоо хурдаа төхөж хөдөлгөөнд оролцох тий. Заавал тухайн замд 60 км/цагийн хурдтай юм биш. Тухайн гулгатай замд товолж өөрөө зогсох боломжтойгоор тий. Ирэх үйл хэлтэй ч гэсэн дэ одоо хурд төлдүүлж явах юм тий. Энэ байдлаар анхаач хөдөлгөөнд оролцох шаардлагатай. Хөдөлгөөнд олж байгаа жолооч одоо замдээ одоо гулгалт үүсний үүднээс одоо замын хажууд байрлах шонгогч мөргөх ийм замтын ослол нэтэд гүйтгэж чинь. Энэ маань өөрөө зөв одоо энэ цас ихээр оссон үед одоо гулгайтай холбоотой нөхцөл. А нөгөө төгөө нөгөө жолоочны үйлс өвлийн дугуй гэдэг ямиг бас ашигладаг. Хот хөтүүлдэг тийх хот одоо зөвхөн хотыг тэндээ байж яваагүй. Самгийн дүн заагцнаа жолоочдоо хөдөлгөөний аюулгүйг хангаж өөрөө хотыг төхүүлж явна гэж байгаа. Тэгэхээр энэ заалтыгаа биелүүлээд жолооч одоо гулгайтай замлуу олж ивэл хотдаа багсгах тий. За огцон багсахгүйгээр тухайн үедээ тааруулж одоо за энэ замдыг гулгайтай авах шүүш гэдгээр хотдаа багсгаж явснаар өөрийнхөө аюулгүй байдлыг хангаж байгаа. А тэрнээс одоо ингээд яг гулгаж очиод одоо замын хажуудлын шүн одоо мөргөж байгаа замын хажуудлын байгууламж мөргөж байгаа замтыг бас одоо яг энэ цас үсүүдүүд бол нэмэгдэж байна. Нийслэл гарч байгаа замтэрийн ослын улмаас бэртэж гимцсэн хүний тоо, амнаас алдсан хүний тооноос харьцангуй их байдаг бол орон нутгийн замд гарсан ослын улмаас амнаас алдах нь гимтэж бэртхээс их байдаг байна. Тэгвэл дээр дурдсанчлан орон нутгийн замд гарч байгаа замтэрийн ослын дийлэг шалтгаан нөхцөл нь хурд хэтрүүлэх болоод тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хангахгүйгээс болтгоо. Тиймээс жолоочтой холын замд гарах гэж байгаа бол дараах зөвлөгөө хүргэж байна. Дээр нь идэр ёсийн хуйтан ид үргэлжлэж байгааг мартаж болохгүй. Жолоочр маань хотоос гарахтаа бол машины бүрэн бүтэн байдлыг одоо хансан баг хэрэгтэй. Одоо энд маань юу арах вэ гэхээр автомашины дугуй бол нэгдүгээр орно. Өвлийн дугуйгаа одоо яг өвлөлтөнд тавиад өвлийн зөөлөн дугуй одоо өвөл халтрагаа дээр одоо тоорлолцсан байдаг. Одоо хуучин дугуй авч хэрэглэснээр болохоор юу ятаа. Дугуйнд маань хаталт өгсөн болохоор яг тоорлол барилт маань муу байдаг. Тийм болохоор яг өвлийн шин дугуйгаа хэрэглээ. Тэгээд шинээр машин авсан жолоочр маань болохоор хөргөлтийн шингэнээ шат гараа хөлт гарацаа шалгуулах хэрэгтэй байдаг. Хот дотор ойр зуруунаад мэддэхгүй байсан юм маань шулуун замд яваад ирэхээр гарац багтаа шингэн маань хөлтөлт өгөөд замдаа одоо хөлдөж осгох аюултай. Тэгээд хөргөлтийн шингэнээс гадна ардиаторын тагаа үзүүлэх хэрэгтэй байдаг. Ардиаторын таг нь болохоор даралтаа барьж чадахгүй байх юм бол төргөж дундарснаар одоо кар маань халахаа болоод бас хөдөө явж байгаа бас цутрах тийм эрсдэлтэй. Тэгээд парта холбоотой гэхээр бас салоны агаар шүүгч бүгдрөөтэй байх юм бол пар маань бас дутуу үлээ гэдэг. Тэгээд хол замд явахаар бол нэг машины дугуй тоцоо дугуйд анхаарал одоо дугуй солих одоо наацхийн одоо автомашинд анхны шатны наатлын байх системүүд маань байх хэрэгтэй. Ослын гуруулжин гэх мэт юмнууд маань бүгд байж ах хэрэгтэй. За одоо яг хүүтэнтэй холбоотой болохоор манай дээр өвлийн дугуй болон хөргөлтийн шингэн их солигдож байна. Тэгээ өвлийн тос масл бол бас солигдож байгаа. Тэгээ хөргөлтийн шингэнүүд орж ирсэн Япон солонгосоос орж ирсэн машинууд ихэвчлээ 20-аас хасах 20-аас хасах 25 градусын хүйтэн төсвөртэй тийм байдаг. Манай Монголд болохоор 30-аас дээшгээ гарч байгаа болохоор тэр маань одоо нэг бүр мөсөн ус шиг хөлдөхгүй ч гэсэн өтгөрөөд ингээд ирснээр нэг сүүлийн хабрид машинуудын цахилгаан помпнууд өтгөрсөйгөө эргүүлж дэлгүй их шатаж гимтэл их гарч байгаа. Тэгэнгүүт орон нутгаар явахдаа хөргөлтийн шингэн болон дугуйгаар маш сайн шалгасан зүг байдаг. Тэгээ ялангуяа одоо өдөр яваад орой зорчихдоо бол машиныг гадна гэрэлтүүлэг оврын болон хол орой их гэрэл бүрэн бүтэн байдлыг хангасны дараа гаргасан зүг. Өнөөдрийн байдлаар манай улсын ерөнхий боловсролын сургуулийн сургалтын систем давцамын дөрмийн талаар сургалт ордоггүй. Дээр нь үр хүүхэдтэй үлгэрлэх ёстой эцэг их ах эгч нар нь өөрсдөө хүүхдүүдэд буруу үлгэр чинь үзүүлдэг. Жолооч нарын замын хөдөлгөөнд оролцож байгаа соёл болоод дүрм журмаа хангалт хүмүрдэж байгаа зэрэг нь өнөөдрийн энэхүү нөхцөл байдлын суур шалтгаан болж байна. Хэрвээ энэ бүгдийг өөрчилж чадвал өнгөрсөн жил шиг 60 гаруй хүүхэд зөвхөн зам тээврийн ослын улмаас амнаас алдахгүй, мөн үнэс ч олон тооны хүүхэд эрүүл мэндээр хохирохгүй байх бүрэн боломжтой юм а.
Монгол улсад гинт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна. Сергей Лихч, зорилтод нэвтрүүлэг.